Зайван суралцах таны хөтөч. Үндэсний Коушин их сургууль. Манай зочид буудлын ажиллаж үйлчлэлийн их сургууль нь 1925 онд байгуулагдсан сайн чиглэлээр анхны сургууль бөгөөд өнөөгийн үйлдвэрлэгч үйлдвэрийн газруудын хэрэгцээ шаардлаганд бүрэн нийцсэн чадварлаг, мэрэгжлийн өндөр үр чадвартай үйлчлэгийн мэрэгжлийн боловсон хүчин бэлтгэн нийлүүлдэг. Засгийн газраас манай сургуулийг сургуульд мэрэгжлийн боловсон хүчин бэлтгэгдсэн сургууль хэмээн орхимжилсан. Hello all my dear friends. Сайн байцгаана уу? Та бүхэндээ уулзаж Тайваны талаар мэдээлэл өгөх хүсэлтэй баяртай байна. Манай сургууль Тайваны үндэсний Коушин их сургууль бөгөөд зочид буудлын аялал жуулчлалын чиглэлээр үйл ажиллагааг явуулдаг юм. Их сургуулийн харьяа зочид буудлын аялал жуулчлалын олон улсын коллеж, гадаадын оюутнуудад хоёр төрлийн мэрэгжлийн хөтөлбөрийг санал болгодог. Нэгдүгээр зочид буудлын аялал жуулчлал болон хятадын урлаг соёлын хөтөлбөрийн аялал нь олон улсын оюутнуудад зориулж англи, хятад хэлээр явуулдаг. Дөрвөн жилийн тэтгэлэгт хөтөлбөрийг мөн гадаадын оюутнуудад санал болгодог. Үүнд 2 жилийн магистрын тэтгэлэг төлбөртэй тэтгэлэг, сургуулийн төлбөр, амжиргааны төлбөр багтдаг. Гадаадын оюутнуудад цаашид мэрэгжлийн ахиулан ирээдүйд нэр хүндтэй мэрэгжлэн болох төлөвлөгөөг нь дэмжин ажилладаг. Манай сургуулийн чиглэлээр сургалт явуулдаг топ сургуулиудын нэг бөгөөд та бүхэн манай сургуульд ирсэж суралцаж амжилттай суралцаарай гэж бид бүхэн хүсэж байна. Сургуулийг илэрхийлсэн бэлгэл бөгөөд аялал жуулчлал, зочид буудлын орчинд бүрдүүлсэн орчинд бий болоход ихээхэн ач холбогдолтой юм аа. Үйлчлэгийн тулгуурласан сургуулийн арга зүй нь суралцагчдад практик дээр суралцах, зочид буудлын болон үйлчлэгийн хандлага, аргыг бусдаа суралцах, бусдаа хуваалцах, нээлттэй хилцэх боломжийг бий болгодог. Их сургуулийн төв байрны гол хаалганы дэргэд орчин үеийн архитектурын шийдэл бүхий, Тайвер үндэсний хоол, соёл урамжлал болон бусад улс орны хоол, бүдэ аж ахуйн соёл хөгжлийг харуулсан дижитал мэдээлэл бүхий үзэсгэлэнгийн танхимда. Hello, I am from India. Сайн байна уу? Намайг Дэйле Кума гэдэг. Энэтхэгээс ирсэн. Докторантурын сургуулийн суралцаж байна. Энд буддизмын сүм байдаг бөгөөд миний эрхийг хүссэн тэр мөрөөдөл мань биелж Тайваны топ сургуульд суралцаж байна. Тайван бол их сайхан орн. Монгол оюутнууд ирж суралцахдаа цаг агаар сургуулийн орчин нь тааламжтай. Хэл суралцах бас амьдралын туршид эзэмших боломжрол эзэмших нь маш чухал шүү дээ. Хоол хүнсний тухайд бол монгол оюутнуудад тохиромжтой. Бид цагаан хоолтон. Гилээж энд 8 жил амьдарч байна. Зун халуун, өвлөн хүүтэн биш. Hello, welcome to NKUHT. I'm the student from Macau. I'm majoring in агарын тээврийн менежментийн сургуульд одоогоор суралцаж байна. Тайван улсад та бүхэн эрэхтэй бэлтгэл хийх ердөөсөө шаардлага байхгүй. Хоол хүнсний тухайд асуудалгүй. Та бүхний идэхийг хүссэн бүх төрлийн хоол хүнсээ энд идэх боломжтой. Би сургуулиа дүүргээд Макао дээр нь очиж тээврийн салбарт хувь нэмрээ оруулна. My name is Laura Dakak. Намайг Лора гэдэг. Би Прагавагаас ирж зочид буудлын аялал жуулчлалын сургууль зочид буудлын менежментийн чиглэлээр суралцаад 2-3 жил болж байна. 21 настай. Тайван улсын зочид буудлын үйлчлэгээ өндөр хөгжсөн улс орнуудын нэг учраас хятад ирсэн сурах зорилгоор энд ирсэн юм аа. Анхандаа хоол хүнс амьдрах орчиндоо дасгүй хэцүү байсан. Багш нар ангийнхан маань надад их тусалсан. Цаашдаа сургуулиа төгсөөд Тайванд магадгүй 2 жил ажиллах. Эсвэл Прагавад очоод мэрэгчлэрээ ажиллах зорилготой байна. Миний төрөлх хэл бол Испани, Англи болон хятад хэлээр ярих нь мэрэгчлийн ахиулах сайхан боломжийг надад олгох юм аа. Үнэр таних сургалтын өрөөнд оюутнууд зөөгч бариста нар үнэр таних мэдрэмжийг хөгжүүлэх сургалт дадлагын ажлыг явуулдаг. Wine tasters, baristas, tea connoisseurs and other professionals can be trained here.
Дараагийн сургалтын өрөөнд олон төрлийн дарсыг орчин үеийн хадгалалтын температурт хадгалах зориулалт бүхий тайврууд байх бөгөөд энэхүү өрөөг томоохон дарсны үйлдвэрүүд жил бүр хэдэн мянган долларын үнэтэй дарсаар мөн Франц дарсаар эвэнтчилдэг. Их сургуульд дарсны үнээр өнгө найрлагыг танихад зориулсан тусаа өрөө байх бөгөөд 8 минут тутамд агаарыг нь сэлэлдэг. Энд оюутнууд дарсны өнгө үнэртэн дүншинжилгээ хийдэг. Сургууль зочид буудлын үйлчилгээний сургалт явуулах зориулалт бүхий 17 өрөө, 2 модьюл өрөө, VIP болон хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан өрөөтэй. Айдэ жуулчлийн нэгэхэн хэсэг болсон хөгжөнд тоглоомын дүрм арга зүг сургах сургалтын танхимд. Монгол нис конгцны үйлчилгээг сургах зориулалт бүхий нис конгцыг бүрэн тоногдсон сургалтын өрөөтэй. Of Airline and Transport Service Management has two aircraft mock-up class. The хоолны сургалтын өрөөнд оюутнууд өөрийн сурч мэдсэн онолыг практик дээр туршин хэрэгжүүлэх, дадлах хийх боломжийг бүрдүүлэх бөгөөд нарийн боо хийх, кофе найруулах дадлагын ажлыг Joy Coffee-д хийдэг юм. Айлч жуулчлан өндөр хөгжиж байгаа улс орнуудын маркетинг, түүхэн замналтаа танилцах сургалтын үйлсгэлийн танхимд. Үндэсний Коушинг сургууль нь үндсэн 3 коллеж, эрдэм шинжилгээний төвтэй. Айлч жуулчлалын коллеж нь агаарын нис хүчин зам дээврийн талаар онлайн мэдлэгийг бүрэн тоноглогдсон сургалтын танхимд явуулдаг. Олон улсын хоол судлалын коллеж оюутнуудад хоол хүнс бэлтгэх арга техникийг онл болон дадлагтай хослуулан эзэмшүүлдэг бөгөөд олон улсын хэмжээнд хүлийн зөвшөөрөгдөх мэрэгжилтэн бэлтгэн гаргах зорилготой. Оюутнууд нь нэг жилийн дотор дадлаг хийхээр зочид буудал, нисгийн компани, аялал жуулчлалын агентлагууд дээр зэрэг ажилддаг. Боловсролын төвд багшлах боловсон хүчин бэлтгэх, амьдралын туршид суралцах боломж, мэрэгжлээ дээшлүүлэх боломжийг насан туршид мэрэгжлтнүүдэд олгодог юм. Элит хаусын сургалтын өрөөнүүдэд багш нар хэрхэн үйлчлэгийг зохих дүрмийн дагуу, мөн техникийн дагуу хийж болохыг зааж үлгэрлэдэг. Hi, my name is Sally Yu. Намайг Sally Yu гэдэг юм аа. Ажиж үйлчлэлийн чиглэлээр 4 жилийн боловсрол олгодог хөтөлбөрийн захирал бөгөөд за манай олон улсын хөтөлбөр зөвхөн дотоодын оюутнуудад суралцаа зогсохгүй. Хөтөлбөр маань англи хэлээр явагддаг тул Малайз, Япон, Хонконг, Макао, Канада, Америкийн нэгдсэн улсаас оюутнууд ирж суралцдаг. 4 жилийн хөтөлбөрийн завсралтаа 1 жилийн оюутны дадлах хийх сургалтыг зохион байгуулдаг. Та бүхэн манай сургалт суралцаж төгснөхийн дараагаар Тайваны зочид буудал, аялал жуулчлалын салбарт ажиллах боломжтой. Миний хувьд Азийн соёл уламжлалыг судалж мэдэх зорилготойгоор Тайванд ирсэн. Азийн соёл нь их өвөрмөц онцлогтой юм байлээ. Аялал жуулчлал өндөр хөгжсөн орноор дамжуулж, соёл уламжлалыг судлах нь ихээхэн ач холбогдолтой. Миний тухайд бол Тайванд ирэх болсон гол шалтгаан Азийн соёл урлагтай танилцж өөрийн ирээдүйг үтээх боломжсрыг эзэмших зорилготой. Тайван бол жижиг арлын орн. Энд судлах, мэдэх зүйл харин их байна. Би энд ирэхээс өмнө Тайпейд телевизийн хөтөлбөрөөр сургуулийн тухай мэдж шалгалт өгсөн. Энд ихээхэн зүйлийг сурч мэдэх бүрэн боломжтой бөгөөд хүмүүс нэг нөхөрсөн. Хотхоноос гадуур явход байнга тусалж дэмждэг, эргэж ирэх орондоо очиод өөрийн сурч мэдсэн тухайгаа гэр бүлийнхэн, найз нөхөдтэйгээ хуваалцсна. National Kaohsiung University Hospital. Үндэсний Kaohsiung сургууль бол гайхамшигт сайхан сургууль. Канадтай харьцуулахад оюутны хотгон нь амьдрахад үнэхээр сайхан газар. Сургуулиас гадуур зохион байгуулагддаг оюутны байгууллагын арга хэмжээ, спортын үйлдвэрт оролцох боломжууд нь үнэхээр надад таалагдж байна. Олон талын мэдлэг ур чадвар боловсрол олж авах боломж нь Канадтай харьцуулахад илүү нээлттэй, илүү боломжтой санагдаж байна. Kaohsiung is a very nice city. Kaohsiung хот бол амгалан тайван. Үзэж танилцах түүхийн дүрслэл газрууд ихтэй. Цэвэрхэн хот. Хүмүүсчдэр, их сургуульчдэр үнэхээр сайхан. Ийм цэвэр цэмцгэр байдлыг хэрхэн бүрдүүлдэг вэ гэж би гайхдаг шүү. Hi, my name is Paul Shea. I'm the director. Амаага Paul Shea гэдэг юм аа. Хоол судлалын олон улсын хөтөлбөрийн захирал бөгөөд Хятадын хоол судлал баруунны тэр тусма Японы хоол хүнс бэлтгэх арга техник технологиг суралцах. Төрөл бүрийн шин санаа хөгжүүлэх 4 жилийн сургалтыг санал болгодог. Монго менежмент болон үйлчилгээний сургалтыг оюутнуудад санал болгодог. Жилийн хугацаанд туршлах солилцох хөтөлбөрт хамрагддаг. Оюутнууд 158 кредитийг авах бүрэн боломжтой. Монголын оюутнуудыг манай сургалт ирж суралцахыг бид хүргэж байна. Орон орны олон мянган залуусынд сурч боловсрол эзэмшиж байна. Тэд өөрийн эх орондоо очиод салбар бүртээ тэргүүлэгч нь болдгийн
Монгол залуус юунаас дутхгүй лээ. Тэдэнд маш сайхан боломж гарч ирж байна.